Монголын үндэсний олонний тэр радио телевиз Монголын мэдээс суугийн хамт олон жил бүр уламжлалт болгон цагийн үрдийн баатрууд үйл ажиллагааг зохион байгуулдаг. Энэ жилийн цагийн үрдийн баатрууд үйл ажиллагааны гахаа жилийн оюунлаг хүнээр Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн нэрт зохиолч орчуулагч Готвийн Аким Гуай тодорсон. За тухайн үед одоо бид уулзаж шагналыг нөгч амжаагүй ч гэсэн дахин уулзаад шагналыг нь бас гардуулан өгч ярьслаг өгөхөөр бид болцоо тогтоон өнөөдөр студидтэй уулзаад байна. Сайн байна уу? Сайхан үйлдэж байна уу? Сайн. Сайхан үйлдэж байна. Цагийн үрдэн дэлхийн хөтөлбөр бол бүтэн 52 жилийн турш Монголын ард түмнийг мэдээ мэдээллээр хангаж хамгийн ихтгэлтэй их сурулж байсаар ирсэн. Цагийн үрдийн баатруудын шагналыг хүртэж байгаа таны сэтгэгдлийг юу төрөнд би сонсъё гэж бодож байна. Цагийн хүрдийг биднүүд ер нь ганц үздэг шахуу. Тэгээд ийм том сувгийн баатар гэдэг яасан ч яхаа сүртэй нэр юу вэ? Тэгээд баатар болж байгаа да. Бас оны оюундаг хүн нэ шалгарч байгаа да. Их баяртай байна. Сайхан байна аа. Тэгээд ертний архив байна гэж би одоо бичиж байсан ер нь хэлэхдээ дуртай. Ягаад гэвэл бугын чулуун хөшөө тэнд байна. Манай өвгдөөдсөн бидэнд үлдээсэн хатны зураг тэнд байна. Бичээс тэнд байна. Энэ үгдийг судлахгүйгээр бол Монголын түүх амилж чадахгүй гэж би дотор боддог. Манай Эрдэмтэд Цэнхэр мандал сумын нутагт байдаг Бургастан аманы бичиг зохионы өрөөний бичээсийг Монголын нутагт байгаа хамгийн зүүн талын бичээс гэж үздэг л дээ. Ингээч л тодорхойлт юм да. Бас аргатай. Аа. Гэсэн мэ арга байлгүй яа. Хинлэг вэ тий? Бүх тэнд гаргаад идэх юм шиг. Яагаад засан зургийг би яарсан бэ гэхдээ зэрэг сүйтэх аюул маш их байна. Тэр засан зургийг сүйтэн гэдгийг тэр одоо сэлмэл зургийг баларна гэдгийг ойлгохгүй. Одоо мала наан нь аваачаад өхөр аваачаа хашчдаг юм байна. Дэлуулын нэг хоёр том үлэм биштэмний хоёр том зураг байдаг. Одоо манайханд чинь одоо том том хүмүүс бас ажитарч амьдарч л байсан юм байна. Тэнийг хатан дээр зураад үлдээсэн байгаа байхгүй. Хамгийн сүүлийн үед хийж байгаа таны судалгааны ажлын тухай ярих гэж бодож байна. Хадны зосон зургийн энэ одоо ухааныг та ер нь хизээнээс эхэлж судалж эхэлсэн бэ? Бас дээрэс нь яг энэ сэдвийг барьж авч та өнгөрсөн одоо цаг хугацаанд өөрийнхөө цаг завыг зориулж бүтээлүүдэд төөрөх болсон бэ? Одоо Монголынхаа уу тахилах туул домок туулыг одоо судалж зөв хөргийн авч явдаг хүн л дээ. Тахилахтай уул домогтой уулуулганд эрдэнэс байдаг юм байна тийм ээ. Тэгэхдээ зэрэг энийг нэг хамгаалсах юмсан гэж бодож ингэж энэ ажил руу нилээ. Олон жилийн өмнөөс орсон юм да. Зосон зураг гэдэг бас нэг энэ манай өвгдөөдсөн бидэнд үлдээсэн гайхамшигтай өв балраад одоо чулууных нь одоо өнгөр нь хуураад алга болж байна. Яг ер нь өвлжөөний ард талтал байдаг зураг шүү энэ их сонь нь. Ягаад гэвэл би бол зосон зургийн 30-аад мянган жилийн өмнөх юм гэж үздэг. Энэ бол дэлхийн одоо жишг дээр үе дэлхийн хөгжил бол хүн төрөлхтний хөгжил бол нэг л төвчөнд явж ирсэн гэж би үздэг. Тийм учраас одоо дэлхийн эрдэмтдийн баримжаагаар тийм ээ одоо энэ 30-аад мянган жилийн өмнөх юм аа. Энэ бол бидний өвгдөөчсөн бидэнд үлдээсэн гайхамшигтай өв юм аа гэж бодож ил. Айгуул бол байхгүй болчих магадгүй гэсэн ийм үүднээс энийг би бол ямар ч байсан энэ замгалнда хойч үйдээ үлдэх ёстой. Үгүйдэх зургийг нь үлдээ хэлдэ. Ядахтаа энийг одоо яг хамгаална гэхэд их хэцүү юм бэхлэнэ гэдэг хэцүү юм. Одоо болтол энэ засан зургийн чинь найрлага нь олоогүй байж идэг хүндрэлтэн тийм ээ. Тэгвэл зэрэг юутай ч гэсэн нэг тийм зургтай л болж үлдэж нэг ном хийгээд л яах вэ гэсэн. Ийм л одоо зоригтой л. Таны судалгаанаас өмнө яг ингэж хадны зосон зургийг мэрэгшиж судалж тэнд байгаа одоо бүтээлүүдийг зургуудыг хадгалж авч үлдсэн ийм ер нь эрдэмтэд бүтээлчд ер нь хэрэг байдгийн бай. Нийт хадны зург судалсан одоо манай тэр археологчдын бүтээлүүд дотор бол 2-3 зураг, 2-3 зураг байх жишээ нь яг одоо ингээд дагнаад ном болгоод одоо хийсэн юу бол яг үндэ
байхгүй. Засан дөрвөн айнаас 60 гол гаталсан аян гэдэг энэ номонд бол би нэг 30-аад 27 наймч байна уу зураг газар энэ зураг тэр ч одоо дотор олон нэг хатан дээр шүчнэн зураг байгаа шүү дээ. Судлагаар яваад ирдсэн хойно араас бас одоо манай хөдөөгийн малчд ч юм уу бас одоо тэр сумын сэхэтнүүд ч байд юм уу уцтж байна. Манай энд тийм зураг үн шүү дээ та тэрний хойноос явж байгаа юм байна шүү дээ гэж уцтж байгаа. Тэрнээс хойш авсан над мэдээхэд бас байна. Одоо би нэг 20-од бас л 20 гаруй зураг дахиад нэг ном болчихоор юуны бүртгэл гаргачаал байж юм л да тий. Нэг судалгаагаа та ер нь хэдийн хугацаанд хийдэг вэ? Энэ Монголын бүх нутгаар явах учраас ер нь 4-5 жил орон штэ тий. Тэгэхээр сүүлийнх нь яг энэ Швейцарийн хөгжлийн агентлаг гэж одоо нэг сайхан буянтай байгууллага байдсан байна. Эднийх ивэн тэтгээд тэгээд би сүүлийн судалгаагаа бол энэ Дорнод аймгийн Баян уулаас Хойлтын Баян уул хөртлөө явсан да. За тэгээ урд нь бол 4-5 жилийн өмнөөс одоо судалсан зургнууд байсан. Тэрнийг оруулаад нэг ном цогц болгоод гаргасан юм. Та бол түүх археологийн шинжлэх ухаан төдийг үе Монголынхоо залуучуудад хойч үед их үнэтэй бүтээл үлдээж байгаа юм хүн. Одоо таны судалгааны ажил хэдэн жил үргэлжлэх үү? Ямар төлөвлөгөөтэй байна? За би бол одоо энэ жил бол бэхэн бичээсэн хойноос явна. Одоо манай 2206 онд одоо Хааман Чингис Хааман одоо бэхэн бичээсийг улсын бичиг гэдээ одоо зарлцсан. Тэгээс тэрнээс хойш бас л нэгэн 7-800 жил өнгөрчлөө шүү дээ. Одоо бас тэр бэхэн бичээсүүд баларч байна. Зарим нь одоо гарахдахгүй болчихж байна. Тэгтээ зэрэг тэрний юу бас зургийг авъя. Зургийг авч үлдээ. За яг хуу манай чойма эднэг том мэрэгжилтнүүдээр нөгөөдхийн би өөрөө уншиж гарахгүй байвал нөгөө дүүлээрээ уншуулъя. А бас одоо ер нь засан зургийгч тэр энэ бэхэн бичээсийгч тэр одоо тодруулах арга гарчжээ. Тэр нь манайд одоо нэг сайн хөгжөөгөө байна. Тэгвэл одоо тэр тодруулдах 3 хэмжээс сканер эднэр нь тодруулаад бүр тэгээд одоо унших гэж оролдъё, уншуулах гэж зүтгэе тийм ээ. Тэгээд одоо юу бичсэн байна энэ за юу бэхэн бичээс гэдэг бол бас л цаасан дээр бичсэн одоо манай түүхийн нөхөөс нь болж явдаг. Ухаан одоо юун дээр нэг Монгол бичгээр Тайсан хаан одоо энд ирээд ингээд яллаа гэсэн нэг хүчиг одоо энэ Хинтэй аймгийн Бендрий хоёр Батширэт хоёрын одоо хил дээр байгаа нэг Аршин хат гэж байна шүү дээ. Тэн дээр одоо байж Тэн дээр одоо дөрвөлжин бас бэхээр бичсэн дөрвөлжин бичээс байж. Аа энэ юуны тэр одоо хүйтний хол гэж дарханаас зүүн тийш байдий. Тэрний юу дөрвөлжин бичээс нь бол ердөө харагдахгүй болсон. Одоо гэх мэтлэнгээр энэ бидний түүх бидний нүдэн дээр арилах нэ. Энийг одоо ямар ч л байсан гэрэл зурагт буулгах юм болвол юу болох юм байна. Бас тодруулдаг энэ орчин үеийн шинжлэх ухаанч хөгжиж байна шүү дээ. Танд бол хийх ажил их, явах газар их байгаа юм байна. Аа үнэхээр одоо таны хийж хэрэгжүүлж байгаа энэ үйлс монголчуудын төдийгүй хүн төрөлхтний түүхэнд үлдэх үйлс олон 10 жилийн дараа бүр л одоо үндсэнтэй болох ийм ажил юм аа. Тийм учраас Монголын үндэсний олон нийтийн телевизээ хамт олон таныг цагийн үрдийн баатарын оюунлаг хүнээр өргөмжилсөн юм аа. Тэгээд таны цаашдын ажил үйлс өндөр амжилтыг хүсье. Олон ч одоо судалгааны ажлуудыг хийхээр төлөвлөж байгаа юм байна. Тэр бүхний тухай тун удахгүй эргэж уулзаж, сонин сайхан сонсож, бас цагийн үрдийн нийт үзэгчдэд таны одоо хийж хэрэгжүүлж байгаа ажил үйлсийн тухай бид дахин сурвалжлан хүргэх болно. Ингээд за баярлаа. Цомыг гартуулъя гээ. За баярлалаа. За баярлалаа. Ирэх үзэгчдэд бид гахаа жилийн цагийн үрдийн баатар үйл ажиллагааныхаа оюунлаг хүнээр тодорсон Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн нэрт орчуулагч зохиолч Готвийн Акимтай ярилцлаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.